Би хоцсон толгой хэн ч дуулж байгаагүй бол сонсож яв. Ганц болохыг хэлж мэдэхгүй байна. Хийж байгаа зүйл юу болохыг хэлээд юуг харахад ойр чадсахад энэ дуу хоолойг би мэднэ. Миний мэдэрч байгааг чи ч мэдэрч байгаа. Хэд хуулсан шинхэндээ дэндүү итгэж байгаа. Тохироо бүрдсэн мөчид дүүрээ орхиод над руу ниснэ. Цог тодорхойгүй жаргалыг энийг амтгүй гэсэн. Шүдэлэр сүндэд болцсон. Хүн амьтан харчихгүй шунал тачаалаас илүү хайр автлаа. Харна гарч явах чинь сэтгэл хосгор хоцсон. Хүчүүд минь нуруулын хээ бас ахилан үнрээ үлдээгээд одсон. Хайрлаж халамжлахыг хүссэн. Хоёул хайцсан салах хүч надад алга битгий нүрээ буруул. Чамайг гээд очих эрх байхгүй тул хүлээн ирэхийг чинь. Үрийн цулаа үнэрлсэн өөр хүний хэргийг минь. Араас чинь уцтаж зовоохгүй. Авал нөхөрт чинь хооллохгүй. Ажижгээ мартаад иргэд минь бай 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 бай. Азартаж нүүр айлгахгүй. Аваагаа болгож авна гэхгүй. Ажижгээ мартаад иргэд минь бай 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 бай. Хүүхэнтэй хэрхэн яаж нөхцөхийг нөмөрсөн хүнжил халуун агаар их хүний үнэрийг энгэр цээжийг элбэн таална. Би хүний үнэр хүн хөмөрсөн тогоон дахь амьдрал тиймэрхүү үнэл олон бий. Өнгөрсөн амьдралыг би өргөн сөхөх дургүй өөрийгөө өмөөрөөд хэлчих хөөрхий чамд залах уу. Би мэднэ хөгийн гичи гэдэг чамайг хөөрхөн төрсөн биеийн чинь нуусаад энэ бүгдийг умартаан нарж жаргахаас эхлээд чи намайг санана. Чи надаас өөр эрийн үүвэр байх ёстойгоо такс санана. Гар утас дуугарна тагваа тасалж уулзах цагаа утасгана. Ураа байж үлгэнэх эрийн дугаар чи надаас агцсан. Чи бидний салах цаг илүү амттай. Хийдэг дээрээ гацсан чи бидний заяа нэг юм алирт баларсан. Алирт замхарсан. Аюулгүй секс тархийг минь зайлгсан. Би бэл судрын эсрэг бидний харьцааг хөшөө би нүгэлтэн. Араас чинь уцтаж зовоохгүй. Авал нөхөрт чинь хооллохгүй. Ажижгээ мартаад иргэд минь бай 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 бай. Азартаж нүүр айлгахгүй. Аваагаа болгож авна гэхгүй. Ажижгээ мартаад иргэд минь бай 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 бай. Яа. Амаа би амхин бүү санаа зов. Ахиад уулзахгүй гэсэн ч би төвчин. Хоёул хожим учирсан хоёул чамгүйгээр амьсгалж чадахгүй байна. Уучлаарай. Би чамд хайртай. Yeah. Хотын минь гудам хог шороондоо дарагдаад ор шахаж бөөхөн 30 тайм шиг хөгшин харагдаад хол ойроос ирсэн хүмүүсийн хоолой ам нь осоод 2 сая ард түмэн улаан номонд орхон устж буй амьтад гих гарчгийн дор цагаан байгаа хажууд улаан хазарласан монгол залуу уйлах ажээ яагаад гээд цааш нь лавлан унштал дэлхийн дулаар биш ач хэл хахуул авилгын цаана хэн нэгэн биш ээ шоуг нэрээ мацал алруултын дэргэд оппозит мөхөсдөж Орос хятад гэх их гүрэн улс төрчдийг бөгсдөж хэн хүстэнд бөгсдөж Монгол орны төсөв бүксөө өөрөө орж амаараа төгсдөг. Яагаад гэдгийг чихэл хорвоогийн цэжийг эзэн чихээд Улаанбаатар чихэлт яагаад гэдгийг чихэл яагаад гэвэл Монгол мөхөн 20 20 гэхэд ай яагаад яагаад гэдгийг чихэл яагаад гэдгийг чи л сайн мэдэж байгаа. Аха яагаад яагаад гэдгийг чихэл яагаад гэдгийг чи л сайн мэдэж байгаа. Аха Монгол байна уу? Яагаад хэн ч юуж дуугарахгүй байгаа юм бэ? Монгол байна уу? Монгол байна уу? Яагаад хэн ч юуж дуугарахгүй байгаа юм бэ? Монгол байна уу? Монгол байна уу? Би ховорц амьтны нэг нь Монгол найзаа хэрвээ Монголд амьдаръя гэвэл хоолоо гаргахаа байлаа. Аль үедээ намайг хашгируул Ач хорвоо дүүрэн би Монгол гэж орилсон ч ашиг алгаа. Хоёрдугаар дайнд хоморхонд нь устдах ёстой байсан.. Хойд урд хонцын шээс. 2 сая Монгол нийгэмтэйгээ зохицож чадахгүй. Нийтээрээ улс дахь аюул нэрээ тийм шүү гэж бодохоос өмнө орсон тийм ээ даюу. Монгол төрсөндөө харамсан молон хүм хүсээр түрүүнээр дарамтлан модоо барьсан гуйлгчдуудыг хүний тооноос хассан. Мөрөөдөл болсон хайр орноо зурагтаар харж боогоо саасан. Би Монгол морь шиг ядуус байгалийн шалгарлыг тэсэж гарсан. Би баахан дүүс Монгол гэдгээрээ бахарх гэж битгий шахамдуул. Монгол устж үгүй болсон шалдан байх юм. Яагаад гэдгийг чи хэл, яагаад гэдгийг чи л сайн мэдэж байгаа. Аха, яагаад гэдгийг чи хэл, яагаад гэдгийг чи л сайн мэдэж байгаа. Аха, Монгол байна уу? Яагаад хэн ч юуч дуугарахгүй байгаа юм бэ? Монгол байна уу? Монгол байна уу? Яагаад хэн ч юуч дуугарахгүй байгаа юм бэ? Монгол байна уу? Их биш талт их хийх чамайг би чинь хүснэ эзэндээ зүрхийг минь инээмсэглээрээ зүсэн чамтай байх газар надаас өөр хүн байхгүй, надтай байх газар чамаас өөр хүн байхгүй. Чөтгөр үл үлдэх газар чимээ цамцаа тайлна. Цагийн зүйтэй уралдаж хоёул цангаагаа тайлна. Хэвлээ гэдгийг нь мэдэхгүй тэр болтол баяртай. Хоёр тийшээ салаад явхад сартай биш дартай. Бусдын нүдийг хариулж гараа надад бариулж булгаагаа нуух гэж чамайг би худал яриулж богино хугацаанд болж өнгөрөх тэр л мэдрэмж. Хүний хүн хүний хүнээс авах ёсгүй мэдрэмж. Болохгүй гэнэ мэдсэн хинэ боломж бид олгосон. Болох байсан юмыг болгол хүнгээр болгосон. Харамсах зүйлгүй өнгөрсөн цаг хугацаа. Харамлах яах вэ хүн хүн рүүгээ буцацгаая. Наашаа хараж инээгээд цаашаа харж уйл та. Хажууд минь өнгөрүүлсэн хорон бүрийг мартаа. Наашаа харж инээгээд цаашаа харж уйлаа. Чамтай хамт өнгөрүүлсэн хорон бүрийг мартлаа. Миний гараас хөтлөөд хажуугаар минь зөөрөөд хийсэндээ хүрэлгүй хардах сэтгэл төрөөд тэгэж ихээсэн ингэж дуусахыг мэдэж байсан. Тэгэхэд юм болохыг чи надад хэлж байсан. Үгэндээ чи хүрсэн өөрөөсөө түлхсэн. Түүний өмнөөс чамд баярлалаа гэж хэлэхсэн. Хожимдсон учирлыг ухрааж би болохгүй. Хэрэв ухраах юм бол зогсоох газар олохгүй. Эзэн юм мэднэ эргэн усаа хашин нулимсаа цааш нь инээдээ наашин. Дутаагууртаа өнгөрч дурсамж дүүрэн үтлээ. Ой санаж цэвэрлэх цаг ирлээ. Эцэг гэдг нь мэдээгүй эзэн лүүгээ тэр явсан. Контрол гэдэг үгний утга учрыг ойлгож авсан. Зүгэндээ таарсан зүгээр л зөрөөд үгүй..